хурлын дараг эрхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн Газраас 2023 оны 10 дугаар сарын 31-ний өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн нийслэл Улаанбаатар хотын хөдөлгөөний төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль, Улсын хурлын тогтоолын төслийн хэлс хэсэг асуудал төрийн байгуулалтын байнгын хороо, Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 21-р зүйлд заасан хуулийн төсөл нэн яралтай хилцүүлэх дэгийн дагуу 2023 оны 11-р сарын 2-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын үндсэн хуулийн 9-р зүйлийн 1-р хэсэгт хүний эрх, эрх чөлөөг хангах хувьд эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх гэж Монгол Улсын хурлын 2020 оны 52-р тогтоолоор баталсан Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд 2021-2030 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны 9-3-7-д орон зай оновчтой төлөвлөлт бүхий суурьшлийн зөв тогтолцоотой эрчимтэй хөгжиж байгаа дагуулхуудтай олон улсад өрсөлдөгч метрополитен болж хөгжих зорилтын хүрээнд автоцалын менежментийн боловсруулалт тогтолцоог бий болгох Улаанбаатар хотын автозамын бүсчлэгийг тогтоож тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг зохицуулахар заасан байгаа. Хууль санаачлагч Монгол Улсын их хурлын 2020 оны 24-р тогтоолоор баталсан Засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 6-1-д Улаанбаатар хот Улаанбаатар болон дагуулх хотыг орон зайн оновчтой төлөвлөлт, ухаалаг шийдэл, амьдралын таатай орчин бүхий ногоон хот болгож хөгжүүлэх зорилтын хүрээнд Улаанбаатар хотын замын хөдөлгөөний нэгтрэлийг сарниулж, ачааллыг тэнцвэржүүлсэн, тээврийн эрэлтэд нийцсэн автозамын сүлжээг бий болгож, төвжирлийг бууруулна гэж заасныг үндэслэн нийслэл Улаанбаатар хотын эргэцүүн орчныг сайжруулах шаардлагатай гэж үзэж, хуулийн төслийг боловсруулсан байна. Мөн Монгол Улсын хувьд нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулахын тулд замын хөдөлгөөний төвжирлэгтэй бүсийг тогтоож, түүнийг тусгай тарифтай болгох буюу улс орнуудын нийтлэг жишгээр эдийн засгийн зохицуулалтыг ашиглах, автотээврийн хэрэгслийн импортыг тарифын болгоор зохицуулах, нийтийн тээврийн хүрдэмжийг нэмэгдүүлэх, замын хөдөлгөөний аюулгүй байдал, агаар орчны бохирлыг бууруулах, зорилттой цогц арга хэмжээг үе шаттай авчирж шаардлагатай гэж үзсэн байна. Хуулийн төслийг Дип парламент цэг эмгэмэн цахим хаягд байршуулж, иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Хуулийн төсөлд замын хөдөлгөөний төлбөртэй бүсийн төлбөр, түүнийг тогтоох, мөрдөх журам, автозасуулын асуудал, мөн замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах талаар төрийн байгууллагын чигүүрэг, оролцогчийн эрх үүргийн лар болон нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн газар чөлөөлөх үндэслэл, гэр хорооллыг орон сууцчлуулах байршил, дөрөөс үзүүлэх дэмжлэг, санхүүжил, хэрэгжүүлэх байгууллагын чиг үүрэг, шилжилтийн үеийн зохицуулалтуудыг тусгасан болно. Байнгын хорооны хурлаа нар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Сүхбаатар шилжилтийн үеийн зохицуулалтын хугацаа хэрхэн тусгагдсан тал, Улсын хурлын гишүүн Жаргалмаа тээврийн хэрэгслийн торгууль төлөвлөгөөгөө иргэн хүлээлгийг хариуцлага, торгуулийн хэмжээг шатлан нэмэгдүүлэх хэсэг, мөн төвлөрлийг сарлах зорилгоор шилжилт хөдөлгөөнийг хязгаарлах хэсэг, Улсын хурлын гишүүн тогтох сурам, орон сууцчлуулах ажлыг гүйцэтгэхэд дэд бүтцийн хангамжийн бодлого байгаа хэсэг, орон сууцчлуулах бүсэд оршин суух иргэдийн худалдан авах чадварыг нэмэгдүүлэх талаарх авах арга хэмжээ, тус хөтөлбөрт тусгагдсан хэсэг, ерөнхий болон хэсэгчсэн төлөвлөлтийн хэрэгжилтийг хангах болон төлбөртэй бүсийг бий болгосноор төгжрөл хэдэн хувь буурах, хувийн тээврийн хэрэгсэлд ногдуулах татварын хэмжээг нэмэгдүүлэх хэсэг, барилгын стандартыг тогтоох талаар Улсын хурлын гишүүн бат суур нүхэн болон тойр хурдны зам гарцыг бий болгосноор төгжрөлийг бууруулах боломжтой хэсэг, мөн тус асуудлаар жолоочнаас санал авсан хэсэг, Улсын хурлын гишүүн оюун чимэг төвжирэл болон орон сууцчлуулалттай холбоотой харилцааг зохицуулж байгаа хүчин төгөлдөр эргэцүүлэн актууд тус хууль батгагдсанаараа хүчингүй болох хэсэг, дээр хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаарддаг санхүүжилт улсын төсөвт суусан хэсэг, Улсын хурлын гишүүн дорж ханд хотыг хөгжүүлэх төлөвлөгөөг боловсруулахад мэрэгжилтүүдийн саналыг авсан хэсэг, хувийн аж ахуйн нэгжүүдэд үүсэж болзошгүй алдаглалын тооцоолол, мөн санхүүжилт байгаа хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Саран Гэрэл Айтша нар хуулийн төслийг дэмжиж байгаа болон хуулийн төслтэй холбоотой тооцоо судалгааг ард иргэдэд танилцуулахын зүйтэй талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Улсын хурлын гишүүн их нийслэл тулгамдаад байгаа асуудлуудын шалтгаан түүнчлэн эрсдлийг нь харгалзан багцаар нь шийдэх үзэл баримтлалын хүрээнд хууль тогтоолын төслүүдийг боловсруулсныг тэмдэглэж анхны хилцүүлгийг холбодох байнгын хороодоор хилцүүлж санал дүгнэлт гаргаулах хэрэгтэйг онцолсон байна. За нийслэл Улаанбаатар хотын хөдөлгөөний төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн улсын хууль, улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилсэх хэсэг асуудлыг байнгын хорооны ултаанд оролцсон гишүүдийн олонх нь буюу 75% дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилсэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийслэл Улаанбаатар хотын
замын хөдөлгөөний төвчрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын авто тээврийн болон өөрөө явж хэрэгслийн албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах, агаарын бохирлыг бохирлын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах, авто тээврийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нийслэл хотын авто албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийслэл хотын хот байгуулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэмт зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нийт хүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үл хөдлөх эд хөрөнгийн албан татврын тухай хуульд нэмэлт оруулах тухай, гаалийн албан татраас шүлэглэх тухай, хувь хүний орлогын албан татврын тухай хуульд нэмэлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, авто замын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хуулийн төслүүд болон засгийн газарт чиглэл өгөх тухай ухралтын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, олоод ажилт туулсан бол ажлын хэсгийг танилцуулъя.